Эзэн юмаа мэдж эргэн усаа хаших цаг болсон байна. Миний дүү өөр гэр бүл зохиогоод чамтай эргэж нийлэхгүй болсныг чи ч мэдж байгаа, би ч мэдж байгаа. Аав удахгүй бид гур дээр ирнэ гэсэн тээж. Эцэгтэйгээ өсөөгөө гэсэн шиг том хүний өөдөөс цор гэдэл. Одоо олон тав үгээр яах вэ? Нэгэнт дүү маань чамаас салсан юм чинь. Би эцгийн үлдээсэн байрыг авъя да. Та чи юу яриад байгаа юм бэ? Чи анхнаасаа манад нэг чамдан талархсан шүү дээ. Одоо та гурав миний дүүгийн байранд 2 жил сайхан тааруулцлаа. Одоо миний байрыг та гурав сулж өг. Таны бэр биш чи манай гэр. Миний дүүг авдаг орч. За. Танаа нэг юм уу 2 сарын хугацаа өгч болох. Би тэр хугацаанд байрлах байраа олох хэрэгтэй. Юу 1-2 сар вэ хонгорзуулаа. Би чамд энэ байрыг сулж өгөх зөндөө хэлсэн байгаа. Би одоо аав ээжийнхээ үлдээсэн байрыг чамаас сулуулж авмаар байна. Тэгээ бит гурав яах вэ? Чиний хайчхыг би мэдэхгүй шүү дээ. Үргэлжилтийг оройгоос